Арамын дүтгчтэй Игэл Төлөвд Төв аймгийн 4-р сургуулиас энэ удаагийн сурвалжаа та бүхэнд хүргэх гэж байна. Нэвтрүүлэгт анхаарлаа хандуулна уу? Бид нэвтрүүлэгтээ боловсролын салбарт хийгдэж байгаа шинчиллийн ажлууд, хөдөөгийн сургуульд хэрхэн хийгдэж, хөдөөгийн сурагчид бүрт шинчиллийн ажил хүрч чадаж байгаа эсэхийг энэ удаагийн нэвтрүүлгээр харуулах гэж байгаа юм аа. Тэгэхээр 4-р сургуулийг сонгож авсан шалтгааны хувьд хэм бол Төв аймгийн төвөөс 4 км-ийн зайд байрладаг. За цөөхөн сурагчтай анги тус бүр нэг бүлэгтэй. За тэгээд дээр нь улсын болоод аймгийн шилдэг сургуулиудын тоонд бас хэдэн удаа багтаж байсан ийм одоо гавьяатай сургууль. За харин бидний хувьд ямар нэгэн гавьяат багшийг ч юм уу, ямар нэгэн олон жил ажилласан нас тогтсон багшийг сонгож авсангүй. За харин Монголын уран зохиолын хүн тогс багшийг хүүхдүүдтэйгээ хэрхэн тулж ажиллаж, хичээлээ хэрхэн ойлгуул чаддгийм бэ гэдгийг боддоор танд үзүүлэх гэж байгаа юм. Гасан бол Монголын дөрвөн мөрчлөгийн хаан тийм үү. За тангийн галсан гой хийсэн нэг алдартай дөрвөн мөрт байдаг. Багш та нарт хэлж өгөө. Үхрийн голуузыг аав шуллаа, үнхэлцэг зүрхэнд нь айвуухан багтаалаа. Үлгэр дуурайлыг ааваасаа би авлаа, үлэм чих найргийг дөрвөн мөртөд багтаалаа. За энэ дөрвөн мөрийг багш та тайлбарлаад өгөх юм байна уу? Миний бодлоор энэ болохоор юмний гол учрыг олж чадвал гол учрыг дөрвөн мөрт багтаана гэдэг бол цаагаараа маш их ажилмөр оюун ухааныг зарцуулдаг гэдгийг харуулсан. Одоо өнөөх бидний үзээд байгаа хайку шүлэг маань. За дэлхийд одоо бид нар бол ойлгоход маш хэцүү байх тийм үү? Тэгэхээр хүн болгон өөр өөрийнхөөрөө л ойлгоно. Хүн болгон өөр өөрийнхөөрөө л тайлбарлана. За бүгдээрээ тайлбарлая. Хоорондоо ярилцаж болно. Үцхэн мөрчөр гэдэг нь болохоор одоо модод ингэж навцсан айсан одоо намрын сүүл сар усан үе байсан. Тэгээ энэ үед болохоор одоо гадаа маш уйтгартай нам хүн байсан гэдэг хэлсэн баг. Цаасан цонхыг цоолох хөнгүй гэтэл гэрт хичнээ хүйтэн. За энд бол энэ штэ тухайн шүлэгч маар энэ шүлгийг уншаад одоо цаад гүн гүнзгий утгыг нь мэддэг хүн бол одоо баг уйлмар ийм шүлэг бахна. Энэ юу гэсэн үг юм гэхээр энэ шоо гэдэг хүн бага насны балчир хүүхэдтэй байсан. А гэтэл хүүхэд нь бол өвчний улмаас нас орсон. За тэгээд тэр зохиолч өөрийнхөө хүүхдийг одоо дурсаад бичсэн. Энэ нь юу гэсэн үг юм бэлээ гэхээр одоо Тё бол нэлээ ядуу айлын эзэгтэй байж л тээ. За тэгээд нөгөө нэг цонхоо нөгөө нэг цаасан юм мууту цонхоор одоо шилний оронд хэргэлсэн. А гэтэл тэр хүүхэд нь бол саваг үтээ цонхоо ингээ хуруугаараа цоолоод идэг байсан. За тэгээд гэтэл одоо хүүхдээ одоо байг бойлг гэд ингээ дандаа зэмэлдэг байсан тийм үү. Гэтэл хүүхэд нь нас орсны дараа цаасан цонхыг цоолох хүнгүй боллоо. Гэтэл гэрт хичнээн хүйтэн. Энэ нь юу гэсэн үг вэ гэхлээр нөх хэдийгээр цонхыг нь цоолоогүй гэрт хүйтэн жавар орж ирээгүй ч гэсэн гэрт бүр урд нь урдынхаас хүйтэн болсон. Яагаад тэр вэ хүмүүдтэй?
Тэгээд нөгөө хагацал тохиолдож хагацал гэдэг бол маш хэцүү байдаг. Тэгээд гэр бүлийнхнэ дотор хайртай хүүхэд нь алга болсон болохоор сэтгэлд нь хөдөв. Одоо бид нар хэм бол 16 нас хүрээд амьдралд хөл тавина гэдэг шиг тэр мэлхий услуу ороод юу одоо усны чимээ гаргаа. Бид нар бас 16 нас хүрээч ч юм уу бас амьдралд хөлөө олоо тэгээд том болоод сайн сайхан амьдрах болно гэсэн утас санаатай юм байна. Гэдэг юм уу коммун нэрийг хусуулж арилгахгүй сайн нэрийг хүсэрч олдохгүй гихчээр чиний цаашаа одоо нэрээ хэрхэн яаж дуурсгах тийм үү хүмүүс чамайг сайлж магтах юм уу одоо өөрөөр ярих юм уу гэдэг нь усны чимээ бас байж болно. За өөрөөр чимээ гаргах гэдэг нь чимээ гаргахгүй бас амьдч болно. Хичнээн амьдлал руу ингээд мэлхий дэлхирж байгаа ч гэсэн ямар ч чимээ гарахгүйгээр зүгээр л нэг таг нүн гэдэг амьдч болно. А хэрвээ чимээ гарч ин гэдгээр нь болохоор сайн сайхан явж байгаа гэж үсэлж ийж бас болох юм. Хинч биш бас хүмүүс амьддаг байх шээ. Тэнгэр төгсөн од тэндээ яасан үзэмжтэй. Гэтэ яасан хол вэ? Тэгээ энэ чүлгэнд нэг энэ тэн сайхан амьдрал руу хүмүүс тэмүүлд мөрөөдөд. Тэгээ тэр түн рүү ингээд тэмүүлээд зориг тавиад түндийн хүрх. Сэлцэрэд удааг байгаа. Энэ үлдэрлээ сэлцэрж байгаа. Тэгээд манай сургууль мэдээж айгүй гоё сургууль. Тийм. Одоо хичээлээ маш ойлгомжтой сайн заадаг. Тэгээд хүүхд бүртээ тулж ажилладаг. За энэ сургууль бас шижиж ирсэн сургууль чуу. Тийм. Ингээ шижиж ирсэн юм даа. 7 дугаар ангид. За. Яагаад ийшээ шилжүүлэх болсон? Ээж аав нь юу гэж тайлбар? Багш нар сургалт сайтай гэж. Аха. Тэгээд сургалт сайтай байж чадчихна уу? Өмнөх сургуулаас гэдэг юм уу? Одоо ялгаатай байж чадчихна. Чадж байгаа. Багш нар хүүхд толгондөө тулж сайн альцдаг. Тэгээд сургалтаа сайн өгч явж чаддаг. Одоо тулж ажиллах нь хэрэг яг яаж ажиллах вэ чамтай? Яаж одоо чамайг хөгжүүлэх тал дээр хичээллийг чинь сайжруулах тал дээр яаж анхаарч? Одоо давтлаг өг. Өдөр солон анги байхгүй болохоор ангидаа сууж давтлаг их боломжтой. Шилжиж ирсэн шалтгаан чуу юм бас л төрөөч хүүхдүүдтэй адил уу? Тийм нөө тулж ажилладаг. Тэгээд нэг үдээс хаш анги байдг болохоор давтлаг энэ төрсэн тийм сургалт сайтай гэдэг. Чинь тэр сургалт сурлагын байдал ер нь сайжирсан уу? Ер нь бол сайжирсан гэж бодож байгаа. Хоол бил юу юм дээр сайжирч байна? Англи хэл физик дээр энэ жилийн сэтгэл сайжирч эхэлж байгаа. Таалагддгүй дутагдaltaй зүйл нь ч юм юу гэдэг. Яг бид нар ингэж гадаа нойлтой болохоо жоох хэцүү. Тэгээ өвөл мөвөл ингэж жоохон даарна. Тэгээ миний бодлоор манай анги жоохон хүйтэн. Тэр нь жоохон асуудалтай. Тэгэхээр одоо мэрэгчлээ сонгох гэдэг юм уу амьдралынхаа зорилгыг тодорхойлсон байгаа болоо та энэ дээр нь яаж тусалдаг вэ? Хүн л одоо ингээл эмч багш цагдаач гэдэг юм уу те энээс өөр одоо энэ дэлхийн ертөнцид төр хичнээн одоо мэрэгчл байгаа гэдгийг л би одоо сурталчлах тийм ээ а тэгэд энэ дээрээс нь бас нэг амжилтанд хүрэх зарчмуудыг одоо
бид нар ингээ хамтраад ном судалдаг. Тэгээд дээрэс нь хүүхэд бол ерөөсөө тогооч бай, гуталчин бай, бүр усчинч бай, хинч болсон бай, хамгийн гол нь тэр мэрэгчлэл эзэн болж чадах юм бол сайхан амьдран зөвхөн болж чадна гэдгийг л одоо хүүхдүүдтэй ярилцдаг. Инженер болохоор бос хүмүүсээс арай их ялгаатай. Тэгээд нөгөө нэг улс орноо хөгжүүлдэг. Тэгээд улс орныхоо бүтээн байгуулалт сайн сайхан зүйлд оролцдог болохоор инженер болъё гэж. Юуны инженер? Ер нь бол замын инженер болъё гэж бодсон байгаа. Чи ирээдүйд ер нь ямар амжилт гаргаж, ямар хүн эмхтэй хүн болъё гэж бодсон? Ер нь бол бие маш зөв авч явдаг. Ер нь бусдад аль болох сайнаар үлгэр дээр аль үзүүлдэг. Тэгээд ер нь бол ер нь Монголынхоо хөгжилд бол тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулж чадах үед тийм иргэн баж төлөвшнө гэж боддог. Би ингээд эмч болъё гэж бодсон. Тэгээд эмч тоо бүр нарийн мэрэгчлийн мис засал хийдэг, тийм эмч болохыг хүсдэг. Хэрвээ би ингээд мөрөөдөлтөө тууштай байгаад тэг өөрийнхөө хүсэн зорилгынхаа төлөө бүх зүйлийг даваад ингээд явж чадах юм бол том болоо тийм эрүүл мэндийн сайд болох ч юм уу тийм тэр их хинж мэдэхгүй. Хүүхэд нэг бүрийг хөгжүүлснээр улс оронд нийгэмд ямар хэрэгтэй юм бол та нэг юу гэж хардаг? За миний бодлоор бол ерөөсөө хүүхэдтэй боловсруулах, хүүхдэд төлөвшүүлэх, хөгжүүлнэ гэдэг бол улс их орныхоо ирээдүйн хөгжил цэцэгдлийг л одоо улам бат бих болгож байгаа. Тэрэнд бэлдэж байгаа үйл гэж би боддог. Тэгээд хамгийн гол нь хүүхэд хөгжин юм сурна гэдэг бол ихэнхдээ нөгөө нэг одоо хамгийн гол чухал цаа тутах нь юу юм гэхлээр л хүн ерөөсөө өөрөө өөрийгөө олох нэг гэсэн асуудал юм болов уу гэж би боддог. Хүн өөрөө өөрийгөө олоод өөрийгөө нээгээд би хинбэ, би юу хийж чадах вэ гэснийг олсноор л бол одоо хувь хүн зөв сайхан амьдраад ихлүүл тэгэл улс их орон хөгжөөд ихлэхэд үндэс нь бах гэж би боддог. Бол багш хүн өөрөөсөө эхлээд одоо өөрчлөгдөж хөгжих ёстой. Хүүхдийг бусад хүүхдтэй биш, хүүхдийг зөвхөн тухайн сурагчийг өөртөө л харьцуулах болсон. Одоо энэ шинжлэл гэж яригдчих хийж эхлэхээс өмнө одоо магадгүй та хүүхдүүдтэй яаж харьцдаг, магадгүй хичээлээ яаж заадаг байж агаад одоо таны хувь хүн дээр багш гэдэг багш гэлтгүйгээс хүн болох нь хөгжиж байн боловсрж явах ёстой шүү дээ. Та өөрийгөө одоо боловсруулах хөгжүүлэх тал дээр ер нь яаж анхаарч яг эндээ уялдаж ер нь зөвхөн тань дээр ярихад танд ямар өөрчлөлт гарч байна? Өмнө нь бол яг хуу ерөөхдөө хичээл бол нилээ нэг хэв загвартай. Тэгээ хүүхдүүдийг бол нилээ одоо зөвхөн нэг загварт одоо барих тийм хандлага байсан байж магадгүй. За энийг юун дээр би одоо жишээ авч тайлбарлахын гэхэлэр хүүхдүүдийг яг нэг адилхан шалгалт өгөөд л одоо нэг адилхан үнэлгээгээр үнэлэх юм уу? Боловсролын системд ямар нэгэн байдлаар одоо бас зөв зүйтэй зүйлүүд нэвтэрч байна тийм ээ. Энэ нь бол зөвхөн хот газар гэлтгүй хөдөө орон нутагт ч гэсэн ерөнхийдөө одоо бүхэл багш нар одоо дур бүрнээ хөгжүүлж тийм ээ шинэ мэдээлэлээс хоцрохгүй тэгээд одоо хүүхэд багшуудыг одоо зөв хүмүүс бол зөв хүүхэд зөв хүн болохын тулд бол дур бүрнээл чармааж ажиллаж байгаа. Том болоо тийм эрүүл мэндийн сайд болох ч юм уу тийм тэр хинж мэдэхгүй.
боловсролын салбарт хийгдэж байгаа шинжлэх ухааны хөдөөгийн сургалт хэрхэн хүрч байгаа тухай дүгнэлтийг та хийсэн баг. За бид энэ нэвтрүүлгээрээ хэн нэгэн багшийг аль нэг сургуулийг магтахыг хүссэнгүү бодит байдлыг танд харуулахыг хичээлээ. Америкийн нэгдсэн улсын боловсролын салбарын шинжлэгч Мишель Ригийн хэлсэн үг байдаг. Энэ дэлхийд сурах авьяасгүй нэгч хүүхэд байдаггүй гэдэгт би итгэдэг гэж тэрээр хэлсэн байдаг юм. Үнэхээр шинжлэх ухааны ажил урд үнтэй байж чадах юм бол за Монгол улс хүний олноороо биш харин иргэнийхээ боловсрол мэдлэг чадвар авьяасаараа манлайлж болох үйлс юм байна гэдгийг эндээс харж болохоор байла. Нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд баярлалаа.